би асуулт асуухгүй асуухаар хариулт нь мэджин л та 7-8 жилийн өмнөх юм яг л хөрл дотор сайд ерөөсө шууд ингээд бүгдийг нь арчилсан нам руу чигээд хариулцдаг л би асуулт байхгүй зүгээр бодлоо хэлье. За би зүгээр сүүлийн үед нэг юм ойлгох болчиход байна л да ямар нийгэмд амьдраад байгаа ингээд социалист нийгэм юм уу хэр биш капитализм гэхэр бүр биш хүмүлэг арчилсан нийгэм гээл аргалчих болтой. Тэгэхээр энэ зоригтой реформуудаа яагаад хийхгүй байна гэдгийг л би бас энэ засгаас шаардах гээд байна л. Эдийн засаг өссөн өссөн л гээд ах юм. Гэтэл төгрөгөөр бол өссөн байж болно. А валютаар бодохоор эргэл өссөн юм харагдахгүй л байгаа. Яг л нөгөө л 10 тэрбум дээр л байсан 10 тэрбум доллар дээр л байгаа сүүлийн одоо 10 хэдэн жил. Тэгэхээр энэ эдийн засгийн өсөлт чинь айл өрхийн хаалгаар орохгүй л энэ өөрөө өсөлт үл ач холбогдол байхгүй. Тэгэхээр өнөөдөр айл өрх ямар хүндөө та нар мэдж байгаа. Махны өнөссөн, гурилын өнөссөн. Бид нар их хурл дээр татварын одоо хас чөлөөлчих юм бол чухам хөө сайхан амьдралтай болно. Одоо бүгд өсөөлөдөг, өсөөлөдөг энэ яагаад ингэж гэдэг. Нэг гараараа тэтгэврийн нэмээд нөгөө гараараа инфляцаар бид нар иргэдийнхээ кармаг дээрэндээ л байгаа. Тэгэхээр энэ юмны үнийн өсөлтөнд бол ард иргэд бол үнэхээр одоо маш одоо хүнд байдалд орсон. Би бол зөвхөн хоосон дүн ярихгүй нь үндэсний статистикийн хорооны мэдээлэл байна. Хүн амын 42.2% нь ядуу бөгөөд ядуурлд өртөхөд бэлэн байна гэсэн. Тэгэхээр ийм тоонууд дээр бид нар жоох ядуурл буурлах дээр бас ажилламаар байна. За ажил эрхлэлт бол буурсаа ялангуяа эмэгтэйчүүдийн ажил эрхлэлт бол буугаад байгаа би бол санаа зовж байна. Энэ статистикийн таарахад ерөөсөө 62 60 гэдэг нь одоо бүр 49% хорцсон. Тэгэхээр энэ эмэгтэйчүүд ч бүгдээ ядуурлд хамгийн их өртөд байгаа. Тэгэхээр энэ дэлхийн улс орнууд чи хөгжлөө хүний хөгжлөөр хэмждэг болчоод байна шүү дээ. Иргэд нь ирүүл байна уу? Боловсралтай байна уу? Гэтэл манайд ерөөсөө энэ хүнийхээ хөгжил мөнгө зарахгүй юм. Сүүлийн хэдэн жил ганц эмнэлэг барьсан уу бариаг уу? Өнөөдөр нас оролтын тэргүүлэх шалтгаан зүрх судас. Гэхдээ зүрх судасныхаа эмнэлгийг бариач гэвэл гадаадынх нь төслөөр бүх тоног төхөөрөмжийн өгчлөө бүх зургийг хийгээд өгчлөө эмнэл ганц эмнэлэг л барьж чадахгүй байгаа шүү дээ. Тэгэхээр ард иргэчийн зүрх судасны өвчлөөр насвараа л байх, насвараа л байх. Тэгэхээр насварж ил байгүй. За хавдраар дэлхийд бүх ямар тэргүүлчихсэн. Одоо амиа хорлтоор дахиад тэргүүлж байна. Тэгэхээр энэ яагаад Монгол хүнийхээ энэ сайн сайхан амьдралын төлөө хөрөнгө мөнгө юусоо зардаггүй юм бэ? Үнэт зүйлийнхээ ирэмбэг та нар маш буруу тогтоож байна энэ засгийн газар. Үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн 25 шалгуур үзүүлэлтээс 23 нь огт биелэгдээгүй, 2 нь биелэгдэх шатандаа гэж байна. Тэгэхээр бид нар ерөөс нь улс орны аюулгүй байдлын ард иргэдийн эрүүл хүнсний аюулгүй байдал чинь бүгд алдагдцсан байна. Хамаг залуучууд нь гадагшаа гараа авчлаа, бизнес эрхлэх ямар ч хүсэл зориггүй болсон. Тэгээ хүнээ ёс суртахуунтай зөв иргэн энэ зүйл хөтөлбөр бичээд орохоор хасаал тавьчихдаг. Үгүй ээ, байшин барилга цементэнд өгнөө. Хүнд хөрөнгө оруулах хөтөлбөр болохгүй гэж хасчихдаг. Одоо энэ дархны зам намаа дахиж ярмааргүй нэ бүр ярихаар бүр хичээд. Батбаяр эдийн засгийн сайд байхад Баянгол дүүрэг дээр төвжирлийг бууруулахад 2 жилийн дотор 11 уул зүрийг өөрчилчихсэн шүү дээ. Тэгж төвжирлийг бууруулж бүтээн байгуулалт хийж бууруулдаг болохоос зүгээр ингээл одоо нэг хідэн авилах чуулгачт нь мөнгөний идэж уугаад улс орон хөгжил сайхан болно гэж байдгүй юм аа. За одоо энэ утаагүй түлш гэдгээ болчмоор байна. Одоо монголчуудын үе олноор нь хорт утаанд бөөнөр нь одоо ингэж устгах юм одоо бараг зэвсгийн хэмжээнд очичлоо. Тэгэр бусад орнд орон сууцны сайхан сайхан шин шин хорол барьдаг шв. Тэгэл барил та. Одоо сүйдээ айлын нөхөн жорлонг янзлна гээд эн чи одоо бүр арайчтай хэдгээр зуун бай. Тэр гадны хамбарын гой болохоор хөрсний бохирдал алга болчт юм. Тийм байхгүй. Одоо энэ нэг зав мөнгө өрдөг, мөнгө угаадаг. За, одон дээр дөрөв үг хэллээ. За, бадарчин жорлмаа гişön асуултаа асууя. За, баярлалаа. Та бүхний өдрийн амланг айлтгая. Би шууд асуултаа